За хоосон аа шүү дээ. За хөксөд ямар сайн байна чи. Өөрөөр хэлбэл чи цааш яах вэ? Шууд ал руу орчих дөглөө тоомор цохоо. А витор цохоо дахиад. Маш чинь үлдэм. Витосаа хамгийн Аунда энэ мөр гэдэг зүйтэй. Цаанар бол түрүү гэсэн. За орж авсан юм чи зөв басна тий. За да. За бүгд чи зөв байна.
Stop it.